Altai Cashmere зөөж байна. Сайн байцгаана уу? 1993 оноос эхлэн хамгийн чанартай, хамгийн загварлаг бүтээгдэхүүн үйлдвэрлэж, салбартаа манлайлах зорилго тавьсан энэ хамт олонны зорилго өнөөдөр бодит биелэлээ олоод байна. Энэ бол Altai Cashmere. Мэнгэсэнцүн 93 онд өрийн үйлдвэрлэлийг ашиглалтанд оруулж, ноолор үйлдвэрлэлээ явуулж эхэлснээс хойш дээдсэргийн чанартай ноолор, төрөл бүрийн зөөлөн гоёмсог ноолор бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн, өөрийн бизнесийг өргөжүүлж эхлэв гэнэ. Үндэсний шилдэг үйлдвэрлэгч Altai Cashmere компани өнөөдөр өнгө зөгөрийн өргөн сонголттой эрэгтэй эмэгтэй хүүхдийн хувьцыг үйлдвэрлэн борлуулахаас гадна, алдаа, оролт, бэйлийн хүнжил, худас гих мэт олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Хамгийн агуу зүйл хамгийн энгийн байдаг болохоор би ч бас хамгийн зөөлөн бас хамгийн тансаг хамгийн дулаан ноолураар гоёлоо. Жилдээ 800 тонн түүхийн ноолор угаах, 435 тонн угаас ноолорыг боловсруулах, 310 тонн самсан ноолор болон 350 мянган ширхэг сүжиг бүтээгдэхүүн үйлдвэрлэх өндөр хүчин чадалтай. Германы Штол брэндийн бүрэн автомат шүлжигч машинууд болон Швейцарь улсын өндөр чанартай бодисууд хэрэгэлдэг. Altai Cashmere үзүүлж байна. Бүжиглэг болгондоо л бүжиглэл дуусах болгонд айгүйх ядарсан ч гэсэн айгүйх мэдрэм сайхан мэдрэмжийг авч яддаг. Тэгээд бүжиглэж байхад бол үнэхээр аз жаргалтай байдаг. Тэгээд тэнгэрт нисэж байгаа эргчлөөтэй шуушил. Би олон зүйлд дуртай. Надад Кашмирын брэнд маш их таалагддаг. Тэр зөв Altai Cashmere бол миний бид маш сайхан зөөл мэдрэмжийг төрүүлж чаддаг. Та бидний ажил амьдрал дээр хамгаас бардам алхдгийн бас нэгэн шалтгаан нь таны бид хэдийнэ танилцуулсан Altai Cashmere. Та хаан зогсож байна вэ? Энэ цэгээс юунд хүрэх, юунд тэмүүлэх нь та бидний зорилго. Зорилготой хүрэхэд олон зүйл нөлөөлдөг. Гэхдээ үүний нэг хэсэг нь таны идэвх санаачлаг болоод таны гадаад төрх байдал юм. Ноолор нь байгалийн ховор тансаг бүтээгдэхүүн юм. Монгол улс нь хамгийн сайн чанарын ноолор бэлтгэн нийлүүлэгч орны нэг бөгөөд дэлхийн ноолорын зах зээлийн 25% гараа бэлтгэн нийлүүлдэг. Нэг ноолорын цамц ихэд 3-4 яманы ноолор шаарддаг. Угаалаг, цэвэргээ, нөхөх, засварлах, сэргийх үйлчилгээ үнэгүй үзүүлдэг юм. Altai Cashmere компани. Чанарын удирдлагын тогтолцоо гэдэг нь бүх ажиллагчдын оролцоонд тулгуурлан байгууллагын соёл, үйл ажиллагаа, бүтээгдэхүүн үйлчилгээг сайжруулж, хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг өндөр түвшинд хүрснээр тодорхойлцдог. Altai Cashmere компани. Их Монгол улс эзэн Чингис их нутгаараа дэлхийд танигддаг. Харин ардчилсан Монголыг дэлхийн мэрэгчлийн сумо, жудо, бокс болоод Монгол ёс заншил үндэсний шилдэг бүтээгдэхүүнээр нь хэдийнэ мэдэх болжээ. Whenever I'm weak
just luxuries. Hello, my name is Obi. I love the fashion style of the Altai Cashmere company Mongolian. It's the best product in the world. It is soft on the skin. It's fashionable. You can wear it. It's a luxury product. Enjoy the Altai Cashmere product in Mongolian. It's the best in the world. Feel it and enjoy it. Altai Cashmere company. Cashmere компани гэрэт модельерийг одоо ажиллаж байна. Тэгээ реклам зураг авалт гээд одоо Altai Cashmere-ийн фото модельлаас нь бүх ажлыг хийдэг. Тэгээд яг Altai Cashmere-ийн модельлаас нь гадна яг өөрийнх нь тийм миний одоо яг хэрэглээ авч чаддаг. За Cashmere-ийн хувцс өмсөөд мэдээж гадуур явахад бол маш хөвтэйхэн хамгийн түрүүнд нүүр бардам явж чаддаг. Тэгээд маш чанартай. Тэрг бол би бардам хэлж чадна. Өөрөө яхад би хэрэглэгч. Яг ингээ завар өмсөө явахад бол маш ихэр хүүтэн газар ч юм уу, тий зураг авалтанд орох нөхцөлд ажиллах шаардлага гардаг л даа. Тэгэхэд бол хамгийн түрүүнд мэдээж Altai Cashmere баттай хамт байдаг. Altai Cashmere компани. Altai Cashmere компани өнөөдөр Америк, Англи, Итали, Япон зэрэг дэлхийн 80 гаруй орнд өөрийн бүтээгдэхүүнээ экспортлж байна. Ich bin Kunde von Altai Cashmere, weil Altai Cashmere den besten und weichsten Kaschmir produziert. Und Altai Cashmere gibt mir ein luxuriöses Gefühl. The softest. Io ho potuto girare parecchi produttori di cashmere in Mongolia e ho potuto notare che all'Altai Cashmere è dove il cashmere è più bello, più soffice, più sofisticato. Altai Cashmere Company. Олдур химээхийн гайхалтай бүтээгдэхүүнийг дэлхийд хэрэглэж болгож чадсан Altai Cashmere өнөөдөр дэлхийд Монгол ноолуурыг тунхаглан зарлаад байна. Энэ дулаах хамгийн зөөлөн, хамгийн тансгийг бид үйлдвэрлэдэг. Altai Cashmere.